Хоол эрүүл байлгаж чадна, өвчлүүлж бас чадна. Хэрхэн таны мэдлэг, сонголт, дадлын үр. Хүмүүсийн дундаас яриа байдаг. За Монгол ногоод илүү ач холбогдолтой, гаднаас орж ирсэн ногоо шимт хижээл муутай энэ төр гэдэг нэг юм яриануд бол явдаг. Тэгэхээр зэрэг энийг бас би үнний ортой гэж бас хэлж чадна. Тэгвэл бүх ногоон дор биш. За бид нар бас жижиг судалгаанууд хэрэгжүүлж үзэж ирсэн. За ингээд үзэхэд одоо Сэлэнгээд тарьсан, Төв аймагт тарьсан, за Буриадаас орж ирсэн, за Хятадаас орж ирсэн гэдэг ингээд ийм янз бүрийн ногоонуудад судалгаа хийж үзсэн. За тухайлбал луунгийн энэ нөгөө хэмжээг аваад үзэхэд луунгийн уурэг өөгтөөс нүүрс гэдэг нэг маш бага хэмжээтэй ч гэсэн тэр чинь уурэг өөгтөөс нүүрсээс бага хэмжээтэй агуулгаж байгаа шүү дээ. Тэгэхээр уурэг өөгтөөс нүүрсүүсэн дээр үзэхэд бол шинэ Хятадаас орж ирсэн луун, за Монгол тариасан луун хоёрын хооронд бол нэг их зөрүү бол харагддаг. Харин Монгол луунгийн гайхамшигтай шанар нь юун дээр харагдчихдаг гэхээр зэрэг Монгол луун ч өөрөө ер нь бол нөгөө витамин А-гийн үндсэн их өсөр шүү дээ. Бараг биднэрт 100 г луун ч бараг бидний хоногт идэх ёстой амин дэмээ бараг 2-3 дахин илүү, бараг 2 дахин агуулж байгаа ийм одоо маш мундаг шимт хичээлтэй ийм ногоо байхгүй. Тэгэхээр зэрэг луунд агуулгаж байгаа тэр витамин А-гийн агууламж нь тухайлбал бид нэр Хятадд ургуулсан ногоо, Японд дэлгүүрт зарагдж ирсэн луун ингээ харьцуулаад аваад үзэхэд тэр луунд агуулгаж байгаа А амин дэмий урдэл бодис болох тэр бета каротины агууламж нь Монгол тариалсан Монголын луунд болохоор зэрэг бараг 3-аас 3.5 дахин их агуулгаж. Тэгэхээр Монголын хөрсөн тарьсан хүнсний ногоо бол шимт хижээлийн агууламж нь бол асар илүү байна гэдэг нь бол нэгдүгээр харагдсан. Тэгэхээр энэ юу вэ гэхээр нөгөө олон жил одоо тариалаагүй атар газрын сайхан хөрс нөгөө манай л Монгол орны одоо шимт хижээлийг сайхан эрдэслэг тэр хөрстэй холбоотой байхгүй. Тэр үтгэл бүр ингээд бүсчлэлээрээ аваад үсэх юм бол тухайлах юм бол бүр одоо хөдөө орон нутагт шинэ Увс аймагт тариалсан энэ төр гээд энэ ногоонуудын шимт хижээлийн агууламж нь бас бусдаасаа жоохон ч гэсэн илүү байгаа ийм дүр зургууд бас судалгаанаас бас харагдчихсэн. Тэгэхээр Монголын хөрсөнд ургуулсан ногоо бол шимт хичээлгийн хувьд бол бусдаасаа илүү гэж ярьдаг бол миний хувьд бол үнийн хувьтай гэж хэлэх байна.